бичихгүй шүү. Цаасан дээр бичихгүй. Өөрсдөө рүү гараа ингэж. Өөрсдөө ингэвэл чинь мөрөө болчихно гэсэн үг, тийм ээ. Зүгээр ингээр алгаа өөрсдөө харуулна гэсэн үг шүү. За яа. За, бүгдээрээ гараа өргөсөн үү? За, одоо мөржих нь юу вэ? 1 3, одоо шууд дараа шиг хөдөө. 6 7 дарсан уу? Одоо эндээс хэдийг дарах вэ? 6 7 8 9. За, дарсан хуруунуудаа хооронд нь нэмье. Энд хэдэн хуруу байна? 2. 2. Энд хэдэн хуруу байна? 4. 6. 2 4 нэмээд 6. За, энэ дарагдаагүй энэ хоёр хуруугаа энэ хуруунуудаа хооронд нь үржүүлье. 3-ыг нэгээр үржиж хэд вэ? 3. Тэгээд 60 3. Ингээд тогтоох амархан байгаа билээ. За, 8-ыг 8-аар үржүүлье. Эндээс 8-ыг даръя. 6 7 8 6 7 8. За, энэ дарагдсан хуруунуудаа хооронд нь нэмье. 6. 6. За, дарагдаагүй хуруунуудаа хооронд нь үржүүлье. 4. 2-ыг 2 үржиж 4. За, ингээд хэд вэ? 64. За, одоо өөрсдөө хийх үү? За, одоо 7-г үржих нь 7-г үржих нь 9. Аа, сая бодсон тий. За, тэгвэл 9-ийг үржих нь 8. 9-ийг үржих нь 8. За, 9 хуруугаа, за, гараа гаргаарай, бүгдээрээ гараа гаргая. За, гараа гаргаарай. За, эндээс 9-ийг үржих гэж байгаа юм чинь 6 7 8 9. За, самбар дээр бичихгүй гараа зөвхөн гаран дээрээ хий. Гаран дээрээ хийгээрэй. Гаран дээрээ хий. Зогсоорой. Хоёроо гаран дээрээ хий. За, гараа гаргач. Аа, ингээд. За, эндээс хэдв? 9 6 7 8 9. 8-аар үржүүлж байгаа. 6 7 8. За, ингээд хэдв? Энэ хоёрыг яах вэ? Нэмнэ. 7 7. 7. За, нэгийг хэдээр үржих вэ? 7 2. Хоёроор үржиж 72. За, одоо өөрсдөө бие даагаад хий. За, дахиад нэг хий. За, гараа гаргаж, гараа гараа өргөжээ. Гараа өргөжээ. Өөрсдөд рүүгээ харуулаарай. За, өргөжээ. Гараа өргөжээ. Самбар бичээ болтой. За, одоо долоог үржин долоо. Долоог үржин долоо. За, хийгээ. Долоог үржин долоо. За, хэд вэ? 20. А? Долоог үржин долоо. За, 6 7. 6 7. Энэ хоёрыг нийлүүлээд нэмсэн үү? Хэд вэ? Гурвыг гурваар үржиж хэд вэ? За, ингээд хэд вэ? За, ингээд заавалчгүй хүрд ашиглахгүйгээр өөрсдийнхөө гаран дээр бид нар цээжлэх боломж байна уу?